Сайн бацгаана уу бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Манай баг KN95 болон эмнэлгийн маскны бохирдол шүүх чадварын судалгаа хийсэн байгаа. Судалгааны ажлыг хийж гүйцэтгэсэн байгаль хэлхцээ ахлах сургуулийн сурагчид Басанбат, Дууган Туяа, Уранчимэг, Батчимэг, Баттулам нар хийсэн. Агаарын бохирдолтой орчинд амьдардаг хүмүүсийн хувьд цэвэр агаар хамгийн чухал. Тэгвэл тэрхүү цэвэр агаарыг авахын тулд ямар төрлийн маск хэрэглэх хэрэгтэйг тодорхойлох зорилтын доор бид судалгаагаа хийсэн. Агаарын бохирдол ихтэй хот суурьнд амьдардаг хүмүүсийн хувьд өөрсдийн эрүүл мэндийг хамгаалах хамгийн зөв шийдэл бол маск зүүх билээ. Гэвч хүмүүс ямар төрлийн маск зүүхээ тэр болгон сайн мэддэг. Тиймээс бид энэхүү судалгаагаараа бензин хөдөлгөөрөөр ажилладаг автомашинаас ялгарх удааны бохирдуулагчдыг KN95 болон эмнэлгийн маскаар шүүж аль маск нь илүү сайн шүүх талаар туршилт хийсэн. Тус маскууд нь материал болон хийцийн хувьд ялгаатай байсан ба KN95 маск нь илүү зузаан хатууптар байсан учраас утааг илүү сайн шүүх байх гэж таамаглал төвшүүлсэн. Материал арга зүйн хувьд бид Land Cruiser 80 автомашины яндангаас ялгарч буй бохирдуулагч бодисыг KN95 болон эмнэлгийн маскаар тус шүүн 30 см-ийн зайнаас EcoIQ хөтөлбөрийн под төхөөрөмжөөр хэмжилт хийсэн. Нэгдүгээр под төхөөрөмжөө хасаагаад 30 минутын турш халааж суурь хэмжилтийг хийсэн. Хоёрдугаарт 15 минутын турш машинаас шууд ялгарх бохирдуулагчийг хэмжсэн. Гуравдугаарт цэвэр агаар буюу суурь хэмжилтээ дахин 15 минут хийсэн. Дөрөвдүгээрт KN95 маска машины яндан дээр байрлуулж 15 минутын турш ялгарх бохирдуулагчийг хэмжсэн. Тавдугаарт дахин 15 минут суурь хэмжилт хийгээд хамгийн сүүлд нь эмнэлгийн маска яндан дээр байрлуулж 15 минут хэмжилт хийсэн байгаа. Үр дүнгийн хувьд судалгааны хоёр график харагдаж байна. Графикийн босоо тэнхлэгт бохирдуулагчийн хэмжээ ppm нэгжээр өгөгдсөн бол хөвтэй тэнхлэгийн дагуу 15 минутын наривчлалтайгаар хугацаанаас хамаарсан графикууд өгөгдсөн байна. Цэнхэр өнгөтэй цэгээр тэмдэглэгдсэн зураасаар эхний график дээр CO2-ыг өгсөн бол хар өнгөтэй зураасаар CO өгсөн байна. Тэгвэл хоёр дахь график дээр цэнхэр өнгөтэй цэгэн зураасаар хөнгөн үе өвсийг өгсөн бол хар зураасаар хүнд үе өвсийг өгсөн байна. Тэгвэл CO бохирдуулагчийн хувьд маскгүй үед 2,47,984 ppm, KN95 масктай үед 68,781 ppm, эмнэлгийн масктай үед 171,968 ppm, харин CO2 бохирдуулагчийн үед маскгүй үед 2,173 ppm, KN95 масктай үед 511 ppm, эмнэлгийн масктай үед 676 ppm ялгарсан бол хүнд үе өвсгийн хувьд маскгүй үед 18,585 ppm, KN95 масктай үед 5,997 ppm, эмнэлгийн масктай үед 10,482 ppm ялгарсан бол хөнгөн үе өвсгийн хувьд маскгүй үед 12,587 ppm, KN95 масктай үед 3,895 ppm, эмнэлгийн масктай үед 5,702 ppm тус ялгарсан байна. Маск тус бүрийн шүүлтийн хувийг хөвчлөж гаргасан байгаа. KN95 маск маань CO2 бохирдуулагчийг 77%-тай, CO бохирдуулагчийг 97%-тай, хөнгөн үе өвсийг 69%-тай, хүнд үе өвсийг 68%-тай шүүсэн бол эмнэлгийн маск маань CO2 бохирдуулагчийг 69%-тай, CO-г 92%-тай, хөнгөн үе өвсийг 55%-тай, хүнд үе өвсийг 44%-тай шүүсэн байна. Судалгааны үр дүнгээс авч үзэхэд хоёр төрлийн маск маань бохирдуулагчдыг доод тал нь 44% ба түүнээс дээш хувьтай шүүсэн бол маань судалгааны гол авч үзсэн бохирдуулагч болох CO буюу угаарын хийг маск тус бүр 90-с дээш хувьтай шүүсэн KN95 болон эмнэлгийн маскыг хоёуланг нь агаарын бохирдолтой орчинд хэрэглэхэд тохиромжтой гэсэн үг юм. Харин маскуудын шүүлтийн хувийг харьцуулахад KN95 маск бүх бохирдуулагчийн хувьд эмнэлгийн маскаас илүү хувьтай шүүсэн байна. Туршилтын алдааны магадлалын хувьд туршилт хийх явцад гадаах температур хасах 15-аас хасах 20 градус хүйтэн байсан под төхөөрөмжөд нөлөөлж болзошгүй. Мөн гадаа бага зэргийн тогтмол салхитай байсан учраас яндангаас гарах бохирдуулагчийн чиглэл өөрчлөгдсөн. Зөвхөн хоёр төрлийн маск дээр туршилт хийсэн дүн шинжилгээ хийхэд дутагдaltaй талтай. Энэхүү судалгааны үр дүнд KN95 маск нь бүх бохирдуулагчийн хувьд
эмнэлгийн маскаас илүү шүүсэн нь KN95 маскыг бохирдлогтой орчинд зүүхэд маш тохиромжтой гэсэн дүгнэлтэд хүрч байна. Eco хөтөлбөрийг Монголд хэрэгжүүлэх буй Public Lab Mongolia-гийн хамт олонд болон 3 сарын турш агаарын чанарын боловсрол олох тухай хичээл заасан 2 ментор багш болох энэ эрх манлай Эс Ган Болор нартай гүнээ талархъя. Судалгааны ажлыг сонссонд баярлалаа.